Эрэл хайгуул хийхгүй. Түрүүнд хэллээ шүү бас те. Төр болон залуучуудын уялдаа холбоотой ажилладаг ийм статистик судалгаа гэхэд бол маш бага шүү те. Тэгэхээр нэг талаасаа бас залуучууд өөрсдөө судалж хайж мэдэхийг хүсэхгүй ч юм уу те. Эсвэл хүсэх боломжийг нь олохгүй байгаад байгаа юм магадгүй те. Насжилсан сая насжилтын талаар ярьлаа шүү дээ. Тэгэхээр эхлээд мэддэг болъё. Тэгээ мэддэг хүн чинь эхлээд анализ хийгээд ядаж ярихдаа ч юм уу илэрхийлэхдээ эсвэл шүүмжлэхдээ зөв шүүмжлэнэ гэсэн үг байхгүй. А би эхлээд энийг мэдэх ёстой юм байна те. А тэгвэл энэ дээр ийм боломж байгаа юм биш үү? Энэ боломжийг бид нар авъя гэдэг чинь. Одоо Дорногов аймагт ингээд иргэдийн төлөөлөгчдийн хурал мурал нээлттэй лайв маваар маш олон телевизээр явж үзэж байгаа үзэлт нь байхгүй. Тийм яг үзэлтийнхэн доор бичдэг коммент ч юм уу одоо залуучууд ганц бүр ингээд энэ статистик юм ямар ч хүн байхгүй байх. Тэр нээлттэй байгаа юм. Өөрсдөө судлаад илэрхийлээд судлаад олчоо тий. Тэгээ миний одоо яг хэлэх илэрхийлэх гэдэг санаа нь юу гэхээр та хэд ч гэсэн одоо яг үр дүнтэй ажил хийх гээд шүү дээ. Хэсэг бүлэг залуучуудыг авчираад ийм боломж байдаг шүү. Тэ? Ингэж дуугарч болдог шүү. Ийм хууль байдаг юм байна шүү. Тэ? Энэ хуулийг ашиглаад та дараа нь ийм ийм зүйлийг бүтээж болох юм байна ш гэдэг юм уу тэ. Тэр энэ зүйл дээр илүү их ажилласай тэ, залуучууд нь ч гэсэн энэтэй уялдаа холбоотойгоо ажилласай. Тэгээ хамгийн гол үр дүн нь яг энийг өгөөд тэр хүмүүс нь хаанаас юу авах нь өөрсдийн сонголтын асуудал шүү дээ.